Шилэнгол аймгийн олон улсын эмнэлгийг танилцуулж байна. Шилэн хотын олон улсын эмнэлгийн хувьд бүх зардал шинжилгээ эм тариаг 30% хөнгөлж эмчилгээнд хамтран явах асрын хамгаалагчт нь байрлах байраар үнэгүй хангах бөгөөд Шилэнгол аймгийн олон улсын эмнэлгийн өндөр даралтын хүчилтөрөгчийн онгоц нь Шилэнгол аймгийн хүрээ Хавжон дэх өндөр дисэн эмнэлгийн онцгой хэрэглээний тоног төхөөрөмж юм. Энэхүү тоног төхөөрөмжөнд 16 хүн хамтдаа орж өндөр даралттай хүчилтөрөгчөөр нэгэн зэрэг амьсгалж эмчилгээ хийлгэж болдог байна. Мөгөрсөн холон гимтэлтэй хүмүүс хүчилтөрөгчийн аппаратыг ашиглаж болдог. Маш их хүчтэй хүчилтөрөгчөөр хангадаг тул цэр хавхлах эмчилгээнд хэрглэж болдог байна. Өндөр даралттай хүчилтөрөгчийн эмчилгээ хийлгэх өвчнд түргэн удаан чанартай цусан бөөми хүчилтөрөгч дутах чанартай тархины өвчин багтана. Учир нь хүний тархины 30% хүчилтөрөгч эзэлдэг. Тархины хүчилтөрөгч бүрэн байснаар их тархины физиологийн үйл ажиллагааг идэвхжүүлдэг. Өндөр даралттай хүчилтөрөгчийн өмчлөг гэж одоо өндөр даралттай орчиндор дан хүчилтөрөгч баяу өндөр өтгөттэй хүчилтөрөгч юмсагаад өвчний өмчлөх тийм өмчлөгөөний арга хэлж байна. Энэ бол онцон доторх төр даралтын ихсгэс нөмөгдүүл нь хамаг хурдаар онцон доторх даралтын нөмөгдүүл нь 20 минут нөмөгдүүлсний дараа тэр даралт нь өдөө тогтворсны дараа өвчнөний хөлөд өндөр даралттай хүчилтөрөгч юмсах нь өндөр даралттай хүчилтөрөгчийн орчиноор юмсахгаад өвчнөний хөгий засах өмчлөгөөний арга гэж яаж байна. Тус эмнэлэг нь 20 гаруй жилийн туршлагаараа хөлдсөн шарах, шатсан шарахыг өндөр даралттай хүчилтөрөгчөөр эмчилж эдгэж байна. Шарахтаж, хөлдөж, хайрагдан өвчсөн хөл гарын хурууг тайрах мэс засал хийлгэх шаардлагагүй болно. Манай хамт олон монголчууд та бүхэндээ бүх сэтгэл зүрхээ зориулан таны эрүүл мэндийг хамгаалж ажиллах болно. Адааны хийж байгаа бол цэцвэрлийн засал, манай хэлдэг архи засал гэж хэлдэг. Галдуу архи юм уу, сефертер халааж байгаа засал хийнэ. Өөр цаасан бол бас аримжүлийн засал хийдэг. Сам сорол засал, чүүд хөндлөг, писхийн засал, өргө цаасал захиргаанаар засах засал гэж аримжүлийн засал байна. Өргө цаасан жилд нухлах засал, цайн засал, өргө давсан засал, чиспом, өргө цаасан алтан жүү, мөнгөн жүүний засал гэж аримжүлийн засал байна. Сарын үтс 98.1 тэгтав 21 87 88 55 15-24, 78-58, 799, 155-483, 710, Тэг-3. Үзэгч та бүхэн дэлгэцэн дор байрлах хутсаар холбогдож, тухайн эмнэлэгт эмчлүүлэхээр бол хүлээн авч байрлах газар нь хүргэж үйлчлэх болно. Эрүүл мэндэдэн анхаардаг хэн бүхэнд Шилэн хотын олон улсын эмнэлэг нээлттэй байх болно. Шилэнгол аймгийн олон улсын эмнэлэг.